За миний Facebook рүү ганхвах мөн миний Facebook рүүнд хурлын гишүүн зоригдхыг Ice Bucket Challenge дуудсан байна. Тэгээ миний одоо энэ дээрэд мөстөө усыг нь одоо асах мөрөлтэй хурцчээд байж байна. За одоо бүгдээр за харъя. За энэ ийм ийм том мөстөө уснууд байна. Ийм жоо жижиг хэрэг. А энэ ч одоо толгойд их мөстөө ум хэрэг гэж байна. За, заавал. За, компьютер том гонгар. Дөрөв мөстөө үзье тэ. За, хоёр орн ганхгүй шиг жижиг юмар асуулахгүй. Тий, одоо тэрнээс одоо бүрэн сэргээлээд. 8 байсныг нь 2 болгоо. Тэгээд за, одоо та одоо усаа цэцүүлээд мөн одоо цааш нь хандив яаж. Бас та хандив өөрөх хэрэгтэй, ус цэцүүлэх хэрэгтэй. Манай ганхуу бол дэлхийн өмнө. Манай ганхуу бол дэлхийн одоо хэдэн зуун орнд явсан гэдэг юм. Ганхуу дэлхийн соёл юг Монгол руу орж ирдэг. Монголоо дэлхийн сурчилт залгаад. Сайн үсэн аянд газрын хүнд л уссан бол хүн төрөлхтний хөвчин байж таарна. Тэгэхээр тэрнээс урсан сэргийлийг хамгаалах тэр хөдөлгөөнд энэ дэлхийн нийтийн хөдөлгөөн монголчууд бид нар орох нь бол бас үүтэй гэж үзэж байгаа. Тийм учраас бол нэгдүгээрт энэ усын зацуулж тэр тарих толгойг яаж өгдөг тэрийг бол бас өөрөө мэдэрмээр санагдсан. Хоёрдугаарт нь тэр дэлхийн нийтийн хөдөлгөөнд нэгдэж хандив өгсөд тэр 100 долларын санд нь өгөө гэж. Хоёрдугаарт нь энэ сайн үсийн энэ хөдөлгөөн бол зөвхөн дэлхийд аяар өрнөд байх биш, манай Монгол төрсөнд шигэж явах хэрэгтэй. Тийм учраас би бас энэ гэрэл сургуулийн эмнэлэгт санд өгмөр байна. Саяхан бас чи мэдж байгаа манай Скотраас иржсэн автобус осолдож. Одоо манайхан чи олноро гэмтлийн хэл автсан. 200 гаруй хүн World Corridor шалтанд хүрчээ. Бас орных нь хүрэлцээний ёсоо болж тэгм учраас би гэмтлийнхаа эмнэлгийг олон ортой болоосо коридорт ирдэг үрчтэн битгий мэлдээсээгээд ороо аваараа гэж хоёр сайд хүмүүс яа. Тэгээ манай Монголын төр засагч нэг сонсог холбогдох салбарын яам гэж сонсоосоо гэж бүсэж энэ хандиг өгч байгаа шүү гэж хэлсэн. Тэгээд одоосныхаа юу гэх юм маргааш ажлын өдөр хэлчихэд сошиал медиа гарах юм байна. Усац цулн хандаач хэрэг шүү дээ. Тэгэхээр цааш нь бас энэ хайд байныг үржлүүлэх хэрэгтэй. 3 хүн дуудах хэрэгтэй гэж байна. Тэгэхээр би хүч төр өнөөдөр болсон 3 нэрээ тогтлоо. Facebook, Twitter дээр бас найз нөхдөөс нэлээд асуусан. Юу нь бол энэ дэлхийн нийтийн энэ маний хүмүүс энэ хөдөлгөөн бас би нутагт бас өрнөс гэж би хүсэж байна. Скватерчууд бас энийг аянаа үржлүүлсэн. Тэгм учраас миний Facebook дээрхийн найз манай нутгийн ганц зэрэг залуу гэдэг. Аа Монгол ах хөө Монгол уламжлаа байнга сошиал медиа болон зур сурчилж байгаа гэдэг ажиллах. Тэг ганц зэргийгаа дуудаж шүү гэж хэлчихээ. Хоёрдугаарт нь бас тийм маш их олон тийм юм сайн үйл хэрэгт оролцож байгаа манай Сумагийн хавар Асашур байгаа. Асашур бас сошиал медиад их идэвхтэй. Twitter дээр үлдээр бас нэг биш удаа юу яаж байсан. Энэ удаа бол сайн үстэй бас шуруу аврах хоёлаа нэгдий. Санал нэгтгэх хаа. Тийм учраас асаа аврах таны дуудаж байна шүү гэхэлчээ. Гуравдахь ирэхээ бас идэлээ. Усын хурлын гишүүн Инх Амгалан найзгаа урьж байна. Инх Амгалан маань бас би энэ гэмтсүүлийн эмч рүү хамтуулж байгаа энэ юг дэмжиж хамтран ажилласан гэж хүсэж байна. Инх Амгалан чамайг дуудлаа шүү. Үлээ аваарэ. Үлээ аваарэ. За, сайн авсаачсан аа. За. Энд нэг усуу. За нэг чинь. За. За. За билнэ. Чи над дээр гарах уу? За энэ дээр. Хуян гараа тэр олон бэлтгэлтэр хуян гараа зөхөхгүй шүү. За. За. За дараа гэх юм.
бас энэ салгаа ингэж актер өгдөг бол энэ нэр актер өгч байж болох. Бонний эсрэг. За бүгдээрээ хөтлөө нэгдээрээ. Дуудагдсан гурав яг хийн шүү. За байна.